зэрэг хангах шийдвэртэй болно. За, хариунаас нь орлуулаад шалгаж болно. За, эхлээд тэнцэтгэл шүүдэг. X квадратаас хасах нь 3x нь тэгээс бага гэдэг тэнцэтгэл шүү. За, эхлээд энэ тэнцэтгэл бишээ тэгтэй тэнцэх нөхцөлийг болох юм бол x тэнцүү тэг, x тэнцүү 3 гэдэг цэг байна. Тоон шулуун дээр тэмдэглэх юм бол тэг 3 хоёулаа орохгүй цагаан цэг, завсар туйлаа. За, дээшээ харсан парабол байх учраас хоёр захынх нь нэмэх голынхнаас. За, тэгээс бага гэсэн учраас бидний x-ийн утга маань тэгээс 3 гэж өгсөн. За, дараа нь 2-оос хасах нь x нь тэгээс их гэж. За, энийг бодох юм бол за x нь 2-оос бага. За, энийг энэ нэг тоон шулуун дээр давхцуулчихъя. За, тэгвэл 2 гэдэг тоо энд байна. За, хар цэг орох юм байна. 2-оос x нь бага гэсэн учраас урагшаа байна гэсэн үг. За, тэгвэл энэ дээрээс давхцаж байгаа хэсгийг шийдэн болохоор x харьяалагдах нь тэгээс 2 2 шийдэнд орно гэсэн. За, тэгвэл бидний шийд маань энэ дээрээс D хариулт байна гэсэн.